За за за. За, намайг уучлаарай. За, яг зүгээр зүгээр. Би эд цонхыг засуулахаа танд амлая. За за за. За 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 ойлгож байна, ойлгож байна. Таны унтлахын өрөөг эрхлэгч шалгахаар очно гэдэг бол зөв л дөө. Тийм ээ. Би өөрийн нүдээр шалгах ёстой юм. Эрхлэгч унтлахын өрөөг шалгахаар очно гэдэг бол зөв шүү. Зөв зөв зөв. Зөв. Та санаа зоволтгүй. Би өөрөө шалгах. Шалга. За за, эрдэмтдээ, би ч ёстой галзуу хүн шиг л нисэх мэт ирлээ дээ. За, залууч нааш. Аа? Нааш. Би сая нэг сонин нүгтэл илрүүллээ. Та одоо юу яриад яагаад байгаа юм бэ? За, эрдэмтдээ, одоо нээрээ. Чи аа сонсч Аа? би нэг сонин үгтэл илрүүллээ. Өршөөгөөрэй захирлаа, би юу? Оч ойлгохгүй байх юм даа та ч одоо. Долоонж чи тэр үгтлийг өөр цагт өөр үед мэдэх хэрэгтэй. Ойлгож байна уу? Ойлгосонгүй захирлаа, өршөөгөөрэй намайг. Би тэр үгтлийг одоо энэ шүүмээ зүүчээд өнөгчөөд байна. Захирал минь ээ, эсвэл би гарчхаад. Ороод ирэх юм уу? Долоонж. Наашаа. Чи аа ингэ сонсч бай. Аа? Чи аа ингэ сонсч бай. Би нэг үгтэл илрүүлсэн. Одоо удахгүй энэ унтлахын өрөөнөөс эрхлэгч гарч ир. Эрхлэгч гарч ирэх, чи энд ямар ч үгтэл байгаагүй. Шүүгээнд байхгүй. Хаа ч байхгүй. Энд юу ч болоогүй, ойлгож байна уу? Хамгийн гол нь чи зүгээр л ухаантай хүний царай гаргаад толгой дохиод байж бай. Надад туслах гээд бол хэрэггүй шүү. Ойлгосноо? Юу ч битгий дуугар. Зүгээр л толгой дохиод байж. Ойлгосон биз? Гүйцээ. Энэ бол тушаал шүү. Бүх зүйл хэвийн. Та санаа зоволтгүй. Хамгийн гол нь энэ Уучлаарай. Энэ миний туслах Долоонжин юм л даа. Би юу яахгүй? Өнөөдөр надтай хоноод өгөөч ээ гэж гуйсан юм л даа. Тэгээд хүрээд ирэхгүй юу даа. Та ойлгож байгаа биз дээ. Тэгээд одоо нэг гуйх зүйл байна танаас. Юу? Юу вэ гэхээр миний туслахад нэг өрөө гаргаж өгч туслахгүй юу л гэж. Бололгүй яг. Би бүгдийг биелүүлнэ. Харин би доошоо буугаад сул өрөө байна уу мэдээтгэе. Баярлалаа танд. Маш зүгээр зүгээр. А юу захирлаа? Тэр тагтан дээр байсан хүний талаар хамгаалалтынханд мэдэгдэхгүй болохгүй, тийм ээ? Тийм ээ. За, түр баяр. Долоонж би чамд таван одтой зочд буудалд байх эрх олголоо шүү. Дэмий байх аа, захирал минь ээ. Би чи ер нь амьдралдаа гэрээсээ гадуур хонж үзээгүй хүн л дээ. За за за. Тэгээ гэр лүү уцтаач тэ уцтахгүй юу? Дэмий байх аа, ээж унтсан байгаа, ээжийг нөгөө гэрлээ харж байгаа л даа. Юу гэрлээ? Гэрлээ гэж яг тэ нэг хүний бага эмч байдаг юм аа. Тэгээд тэр намайг ажилтай үед хараад тэр гэрлээ чи 9:30 гээл гэр лүүгээ яваад өгчдөг юм. Гуй л да, гуй л да. Би жаахан оройтож очих нэ гэд гуйгаад л. Дэмий байх даа, миний төлөвлөгөө гэнэт өөрчлөгдчихлөөр ээжийн санаа бүр зовчих юм л даа, захирал минь. За, ээж чинь чиний төлөө бүх насаараа санаа зовсон шүү. Одоо миний төлөө, манай энэ компанийн төлөө, бидний нэр төрийн төлөө санаа зовох цаг нь ирсэн. Гүйцээ. Миний палаажийг олсон. Чимка. Захираа, захираа нааш та. Та одоо хэзээ ингээ амжуулсан хүн бэ? Би юу ч амжуулаагүй. Би юу ч амжуулаагүй. Хэргийн гол энэ биш шүү. Хэргийн гол юу вэ гэхээр энэ Чимкагийн палаажийг авчрах хэрэгтэй. Тэгээ тэр нь хаана байгаа юм бэ? Тэгээд очих юм. Зөөгч аваа явчихсан юм аа, зөөгч аваа явчихсан. Зөөгч үү? Тийм ээ, зөөгч. Энд одоо юу болоод байгаа юм бэ таны чи одоо юу ч ойлгохгүй нээрээ. Хаашаа чивдээ чөтгөр алга даа. Та Ярьсан уу? Ярьсан. Үгүй одоо ярьсан гэж та чинь намайг орж ирэхэд энэ өрөөнд үхдэл байгаагүй гэж хэлсэн биз дээ. Би хэлсэн дээр л тэгж хэлсэн шүү дээ. Энд үхдэл байхгүй байна. Би одоо ойлгохгүй байх юм даа. Тийм ээ, тэр үхдэл манай өрөөний цонхонд хүзүүгээрээ ингээд даруулсан байсан. Аа, мм тэр танихгүй хүн чинь таны өрөөнд ороод хүзүүгээрээ энэ цонхонд ингээ гажуулагдсан юм уу? Тийм ээ, тий. Эрхлэгч бол тагтан дээр танихгүй хүн байсан тухай л мэдэж байгаа. Тэр чинь үхдэл одоо тэр үхдэл манай шүүгээнд байгаа. Танихгүй хүн. Үгүй тэр үхдэл чинь тэгээд танихгүй хүн байсан юм уу? Эрхлэгч байсан юм уу? Чи юу яриад байгаа юм бэ? Нааш. Яг захирлаа. Чи өрөөндөө очоо байж мэдэв. Би тэгээ гарч ирэхийгээ яаж мэдэх юм бэ? Би чамайг дуудъя. Өршөөгөөрэй захирлаа. Долоонж. Чиний хэрэг надад эрт орой хэзээ нэгэн цагт хэрэг болно гэдэгт би итгэж байсан шүү. За. Одоо. Өө захирлаа. Та чинь намайг орж ирэхэд энэ шүүгээнд үхдэл байгаагүй гэж хэлсэн биз дээ. Тэгээд нэг ярих Чи нөгөө За. Чи одоо юу байна уу? А байна. Зөөгч үү? А би байна. Зөөгч та одоо манай өрөөнөөс нэг юм аваа явчихсан байх юм. Тийм ээ тий. 48 тоотоос. Тий. За наадахаа одоо аваад. Одоо бушууж үзээрэй. Захирлаа. Уучлаарай. Хоёулаа нөгөө үхдлийн асуудал руу эргэж орох уу? Долоонж. Би чамайг байгаа болохоор юунаас ч айхгүй шүү. Ойлгож байна? Юунаас ч айхгүй. Захирлаа би гэхдээ нэг юмыг л ойлгомоор байна л даа. Одоо яаж яваа тэр үхдэл чинь танай өрөөний энэ цонхонд хүзүүгээрээ хавчуулагдчихаад одоо яахлаараа тэр шүүгээнд очиод үхчихсэн юм. Та арай чирж гулдарсан биш биз дээ? Яалтай арга хэмжээ авах хэрэгтэй байсан юм л даа. Оо, тэгээд цагдаагийн газар мэдэгдээд болоо шүү дээ. Тэгэхээр мэддэхгүй тулд би чамайг дуудсан юм шүү дээ. Чи ойлгож байна уу? Одоо яа? Энэ хэрэг дээр халиуна одоо манай хүн намайг мэдчихвэл бөөн юм болно. Чи МК-г байсныг мэдвэл бүр чи ойлгож байна уу? Чи ч тэгээд мэдэхгүй л дээ. Чи гурдаг эхнэрийг мэдэхгүй л дээ. Мэдэхгүй. Захирлаа өршөөгөөрэй би эхнэртэй болчвол хэзээ ч ингэж араар нь тавихгүй. Тэгэхдээ ер нь та бодоод байх нь хэргийн улмроос гол тэмдгийг хуудтай хийсэн биш үү? Тэгэхдээ захирлаа одоо би яах? Чи ингэ одоо чамд өрөө гаргаж өгнө. Тэгэхээр яах вэ гэхээр тэр өрөөнд энэ үхтлийг зөөж аваачаад тагтан дээр нь тавиад намайг хуралдаа яваад ЧМК гэртээ хариад орондоо хэвтэх тэр үед чи хөшгөө нээтэл үхдэл байсан цагдаа дуудлаа гүйцээ. Ээ тэнгэр минь ээ чи одоо юу яриад байгаа бэ та чи одоо би одоо хайшаа тэр үхтлийг өрөөндөө чирж оруулаад тэгээд таныг явж байгаагаар ингээд цонхоо нээтэл тэнгэр минь ээ тэр үхдэл одоо дээрээс нь та энэ ЧМК тэнгэр минь ээ аз муутай Долоонжин. Долоонж. Энийг чи миний төлөө хийгээгүй шүү. ЧМК-гийн төлөө хийж гин гэж бодоорой. Энэ компанийн төлөө хийж гин гэж бодоорой чи. Захирлаа. Би ЧМК дээр энэ шалиг самуу явдал сайн өнгөрөхгүй гэж би хичнээн удаа хэлж байна. Тэр үхтлийг шүүгээнд байгаа гэлөө. Тийм ээ, тий. Би тэр үхтлийг шүүгээнд хийгээд тэд өлгөчихсөн байгаа. Очоод үз. Чи байхгүй байж та захирлаа ёо. Захирлаа. Захирлаа. Захирлаа би яах юм бэ захирлаа. Захирлаа. Ийш яа. Оо. Танд садаг дэвшүүлье. Би танай туслахад өрөө гаргачихлаа. Оо, танд баярлалаа. Би тэрэнд Тэр хаав. Тэр ариун цэврийн өрөөнд орсон л доо. Нойлын өрөөнд орсон. Аа. Нойл сууж байгаа.